Монгол улсад жилд 4000 орчим охин өсөр насандаа ээж болдог байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тодорхойлсноор 19 хүртэлх насандаа хүүхэд төрүүлсэн бол өсөр насны төрөлт гэж үздэг. Монголд өсөр насны охид 17-19 насандаа жирэмсэлж байна гэж үздэгч өсөр насныхны дунд жирэмслэлт улам залуужиж байна. Тухайлбал охид ээжүүдийн эрхийг хамгаалдаг гүнж төвд хүсээгүй жирэмслэлт гэх шалтгаанаар 12 настай охин хандсан байх юм. Сурч боловсрч мөрөөдлийн амьдралдаа бэлтгэх насандаа буюу өсөр насандаа ээж болохыг хинж хүсэхгүй. Хүсээгүй тул үр хөндүүлж байгаа охидтой өвнөөс ч олон байгаа нууц биш юм. Албан ёсоор бүртгэгдсэн тоогоор зөвхөн 2019 онд хэд өсөр насны 916 охин үр хөндүүлсэн байна. Өсөр насныхны дунд жирэмслэлт, үр хөндөлт, билгийн замын халдварт өвчин их байгаа нь эцэг эх болон олон нийтийн оролцоо хандлага зэрэг олон зүйлтэй холбоотой байгааг олон улсын тайланд дурджээ. Харин одоо 15 настайдаа ээж болсон болроо охины загтлыг уншиж хүргэе. Намайг болроо гэдэг. Би одоо 15 настай нэг хүүгийн их. 9-р ангид сурдаг бөгөөд манай ангийнхан намайг ээж гэж мэдэхгүй. Хүн амьдралдаа алдаа хийж бүх зүйл буруугаар эргэж үхэхээс өөр сонголт үлдээгүй мэт санагдах үе байдаг. Надад ч мөн адил. Хэдийгээр би өсвөр насны охин ч гэлээ аль хэдийнэ ээж хүм болчихсон. Би амьдралын утга учирыг ойлгосон. Ээж байх миний амьдралын хамгийн том утга учир. Хаврын өдрүүдэд залуу охтууд гэглзээд сэтгэл хөөрөөд орой гадуур найзуудтайгаа зугаалan залуу сайхан хүүгүүдийн харцан дөртөх дуртай байдаг. Би ч мөн адил. Тэр өдөр миний сайн найз Ариуна над руу залган орой гарн шүү гэж хэлсэн. Тэгээд би усанд ороод ихчихээ даашинцэг нууцаар авч дээгүр нь сайхан хүрмийг нөмсөөд нүрээ хөнгөн бодаад үсээ хагас долгион оруулаад гарсан. Гадаа зогсож байсан машины цонхонд өөрийгөө хараад сэтгэл дүүрэн байлаа. Гэтэл машины цонх доош бухад дотор нь маш царайлаг залуу сууж байв. Би түүнийг 20 орчим настай байсан гэж бодож байна. Тэр над руу харан нэмсгэлв. Би эцсэндээ шууд л явчихлаа. Найзуудтайгаа кино үзээд шууд харна гэж бодож байв. Гэтэл киноны дараа Ариунагийн найз залуу тулгаа шөнийн клуб орох санал гаргасан. Ахийнх нь ажилладаг нэг клуб байдаг гин тийшээ явъя гэсэн. Би ч нэг гарсных шөнийн клуб орж үзмээрч санагдав. Манай найзууд намайг бодвол архтар суугаад үзчихсэн бүгд найз залуутай хүмүүс. Гэхдээ билгийн харьцаанд орсон гэж бодохгүй байна. Ариунагийн найз залуу өрөөс нь 4 насаар ах. Энэ жил сургуулаа төгсөж байгаа. Тэнд тулгаа найзуудаа бас дуудсан байсан. Тэдний нэг нь миний машин дотор харсан өнөх залуус байсан. Түүнийг Миндэ гэдэг ба Америкийн их сургуулийн оюутан байлаа. Амралтаараа ирээд удаагүй байгаа удахгүй ч буцна гэв. Гаднаас нь харуул нилээн хөнгөтэй айлын хүүхэд бололт. Тэр над руу хараад байгааг би мэдэрч байсан. Би өмнө тийм сонир мэдрэмж авч үзээгүй. Байх суух газар олдохгүй амьсгалд авчтаад тун хизүү болов. Яг зүрх амар гарах гэж байгаа юм шиг. Би түүний харцыг мэдрэх бүрт маш их сандарч байла. Миний зүрх тийм хүчтэй цогтлоо гэж би мдээгүй. Тэр үдэш Миндэг гаргаж өгөх ёстой болж байсан. Бид наймуулаа байлаа. Өмнө нь би хэдэн удаа пи ууж үзэж байсан. Харин архиг бол анх удаа амсаж үзсэн нь тэр. Аманда ойртолонгууд хамар цоргон уухад маш гашуун цээж зурж орж байлаа. Анхны хундаг архиг уусны дараа бүх би суларж хөлийн булчин чинрээд дараа нь дотор халуу өргөд эхлэв. Толгой эргээд газар давилцах мэт боллоо. Надад энэ мэдрэмж таалагдсан. Миндэ миний хажууд сууж байгааг сайн анзаарав. Тэрний нүдэн дурбулаан, уруул нь ягавтар цагаан царайтай. Түүнтэй харс тулгархад би маш их сандраад байв. Би яагаад тэгж их сандраад байгаагаа мэдэж байсан. Би түүнд дурлжсан байв. Гэхдээ тэр надаас нилээд ах бас удахгүй буцаад явчихна. Дараагийн хондгоны ээлж ирлээ. Би найзуудаагаа даган тамиг татв. Тамиг татах нь архны үйлчлэгийг уламж нэмэгдүүлсэн мэт болсон. Миний толгой эргээд орчноос тасарч байв. Миндэ намайг бүжгэнд өрсөн юм. Бид бүжгийн талбайд бүжиглэж байсныг санаж байна. Бүжгийн талбайд цагаан гэрэл маналцаж, Миндэгийн царай их сайхан харагдаж байсан. Тэр миний чихэнд нэг юм шивнэв. Хөгжмнөөс болоод би сонсож чадаагүй. Миндэ миний гарнаас өтөд гарсан юм. Нөгөө хэд ч анзаарсангүй. Хаачих гэж байгаа юм мэдэх юм алга, гадаа цагаагаар сайхан байлаа. Бид түүний машинтай гудамжаар давхахад их сайхан байсан. Цонхоо онголгон гараа гаргаад салхийг мэдэрлээ.
миний ухаан орж гараад байв. Нэг сэрэхэд би орон дээр хөвтөж байлаа. Буудлын өрөө бололтой, миндээ усны өрөөнөөс гарч ирэхдээ биенийхээ доод хэсгийг цагаан алчуураар ороосон байлаа. Гинэд надад айдас төрж эхлэв. Би түүнийг яах гэж байгааг мэдсэн. Миндээ над руу дөхөж ирээд сэрчхүү хөөрхнөө ус уух уу гэж асуув. Миний ам маш их цангаж байсан тул стакантай усыг бүгднийг нь ууж орхисон. Тэр миний хажуу тевтээд өөрийнхөө тухай ярьж миний тухай асуув. Бид нэг хэсэг ярилцав. Тэрэнд би өөрийгөө 14 настай гэдгээ хэлсэн. Бас хүнтэй унтах бодолгүй байна гэж хэлсэн юм. Тэр над руу харж инээмсэглээд миний урал дээр үнссэн. Миний хамаг би халууд өгөж доогуур их сонин болоод байсан. Би мэндэг түлхээд гэрлүүгэ хармаар байна гэж хэлсэн. Тэр намайг хүргэж өгнөө. Гэхдээ чи их цогтуу байна. Ээж авч нь уурланд аглаа. Миний нүд анилтад толгой маш хүчтэй эргэж байсан. Чи надад зүгээр ус өгсөн биздэ гэж асуухад тэр над руу хараад зүгээр л инээв. Би дахиад л ухаан алдчихсан. Намайг сэрэхэд би нүцгэн хөвдөж байлаа. Орон дээрх цусыг хараад би ойлгосон юм. Миндээ ч алга байв. Би маш их аж толгойд минь маш олон бодол эргэлдэж байсан. Дөнгөж 14 настай охин байж хүнтэй бэлгийн харьцаанд орчихлоо шүү дээ. Гэхдээ би хүсээгүй. Түүнд би гэрт минь хөргөөд өгөх гэж хэлсэн. Энэ миний буруу биш. Надад буруу байхгүй. Хичнээн миний буруу биш байсан ч одоо нэгэн дөнгөрсөн. Тэгээд ч тэр залуу надад таалагдж байсан. Гэхдээ надад гомдолтой байлаа. Маргааш нь ариун налуу залгаад бид хоёрыг хааши явсан бэ гэж асуув. Би түүнд хэлэхээсээ ичж байсан. Ээж автаа чилээгүй. Яаж өөрийгөө хүнтэй унтсан гэж хэлэх юм бэ? Хүмүүс намайг шоолох болно. Би чинь хүүхэд шүү дээ. Тийм учраас би Ариунад тэр намайг гэрт минь хөргөж өгөөд явсан юм аа л гэлээ. Ариуна мэндэг өнөөдөр Америк руу ниссэн гэж хэлв. Одоо би яах вэ? Хинт хандах ёстой юм бол би жирэмсэн болсон болов уу? Ямар нэгэн өвчин авчихсан бол яа? Одоо би хүний царай яаж харна гэх мэтчлэн олон бодол толгойд эргэлдэж байлаа. Бэлгийн боловсрол хичээл дээр бэлгийн замын өвчний тухай ярьж байсан. Бэлгэж хэрэглэх тухайч заасан. Гэтэл ийм тохиолдлын харилцаанд өөрөө хүсэлгүй орно гэж бодсонгүй. Ямар ч байсан тестээр шалгаж үзэхэд нэг зураас гарч байв. Тэрний талаарх сайхан бодлууд айл эрт арилжчихсан. Би түүнийг үнэн голоосоо үзэн ядаж байлаа. Сэтгэл санааны гүн хямралд оруу надад туслах хүн байсангүй. Би өөрөө хүмүүсээс ичиж өөрийгөө тусгаарлаж байв. Тимээс зовлонгоо мартахын тулд зүгээр л шоудах, архитах надад сайхан байлаа. Ээж авда Ариунагийнд очиж хонлоо гэж хэлээд 5 дахь өдөр болгоны оройг шүнийн клубт өнгөрөөдөг болов. Тулгаагийн ах нь намайг мэдэх тул би ямарч хаалтгүй ордог байсан. Ариуна тулгаа хоёртой гардаг байсны дараа клубт танилцсан хэдэн их чахнартай хамт наригддаг болов. Архийг би сайн даадаг байсан. Ууж сурж байгаа нь тэр юм байлгүй дээ. Нэг өдөрч би хоёр найзтайгаа явж байгаад хідэн залуустай танилцав. Тэд нар 18-аас 19 насны царайлаг залуус байсан. Бид хамтдаа нэг ширээнд суун танилцлаа. Бид өөрсдөө бас 18-19 настай гэв. Тэндээ наригж байгаад буудлаар орцгоо. Бид нар шийтгэлтэй үзэр тоглож хувцаа нэг нэгээр нь тайлж эхлэв. Үүр цайхуйд миний дотор муу байсан тул толгоогоо сэргээх гэж усан дорохоор угаалгын өрөөлөө ороод тэндээ унтчихсан байсан. Өглөө сэрээд хартал манай хоёр найз нүцгэн нөгөө залуусын дунд хөвдөж байв. Гэтэл гинэд хаалга хүчтэй тогшиж хүмүүсийн шуугилдах чимээ сонсогдов. Би хаалгыг тайлтал мана ээж ав, мана найзын эцэг их нар мөн хоёр цагдаатай цуг ороод ирлээ. Бид бүгд сандарч аав над руу хашгичж эхлэв. Биднийг элдвэр хараад нөгөө хитэн залуусыг цохиж эхлэв. Тэгээд насанд хүрээгүй хүүхдүүдийг садар саманд уруу татсан хэмээн цагдаад өгнө гэж ойрлов. Тэгэхэд нөгөө залуус биднийг насанд хүрсэн гэж бодсон, өөрсдөө насанд хүрсэн гэж хэлсэн шүү дээ гэж гонгинов. Цагдаа нар тэднийг гавлаад авч гарав. Аав ээж намайг загнаж харааж зүгсэн. Би тэдэндээ ямар ч юм болоогүй гэдгээ тайлбарлаад гэрлүүгээ харьлаа. Ээж аав намайг эмчийн үзлэгээр оруулж онгон биш гэдгийг минь мэдсэн юм. Гэхдээ би жирэмсэн болоогүй байсан. Энэ явдал тэр залуустай огт холбоогүй гэдгийг тайлбарлсан. Гэтэл аав минь намайг алгадаад авв. Тэр заавал тэднийг шоронд хийж байж санаа нь амрна гэв. Хэдэн сар цагдаа сэргийлэх гэж явсаар би энэ хэрэгс мэлтэрлээ. Багшаас өөр хүн миний асуудлыг мэдэхгүй байсан тул хичээл сургалт ямар нэгэн асуудал байсангүй. Манай ангийн охтууд их даруй элдв асуудалд оролцолдоггүй хичээлээ хийгээд л явдаг хүүхдүүд. Надад энэ их уйтгартай утгагүй санагддаг, юуны төлөө сурдаг байна гэж боддог байсан. Түүнээс хойш ээж аав минь намайг гэрийн хойронд байлгасан. Тиймээс би интернетээр залуустай чаддаг боллоо.
2 сарын дараа би дахин билгийн харилцаанд орсон. Энэ удаа би өөрөө хүссэн. Нэг харилцаанд орчхоор дахин билгийн харилцаанд орох нь амархан болчихдог юм байлаа. Учир нь би одоо онгон биш. Хайрлаж, нанигдаж байсан зүйл үгүй болсон юм чинь яалтаач билээ. Энэ удаа бид интернетээр танилцсан. Facebook-ын чатаар надлуу юм анх бичсэн. Эхэндээ бид маш энгийн зүйлээр яриагаа эхлүүлсэн. Сүүлдээ хувийн амьдралынхаа талаар ярилцаж, бүр цаашлаад билгийн амьдралын тухай ярьсан. Би түүнд хүнтэй уулзсан тухайгаа, сэтгэлийн хямралд орсныгоо бүгдийг ярьсан. Сэтгэл тавшраад сайхан болсон. Угаасаа танихгүй юм чинь надад ичээд байх зүйл байсангүй. Тэр надад дур тавихын сайхныг ярьж өгсөн, надад их сонирхолтойч байсан. Дур тавих ямар байдаг вэ? Ер нь секс хийхэд ямар мэдрэмж төрдөг бол гэж бодлоо. Анхных дээр ухаангүй байсан учраас надад сексийн талаар мэдэх зүйл бараг байхгүй байв. Би яагаад том хүний амьдралд ингэж их дурлаад байгаа юм бол? Хүүхдүүд том болохыг яагаад их тэгж үздэг юм бол? Танилцсанаас 2-7 хоногийн дараа тэр намайг болзоон дурлаа. Тэр залууг Жавха гэдэг 1-р курсын дотор байранд амьдардаг оюутан залуу байв. Ер нь би өөрөөс ах хүмүүстэй харилцах сонирхолтой. Учир нь тэд амьдралын талаар зах цухаас нь мэддэг болчихсон, өөрөөр хэлбэл арай туршлагатай байдаг. Үеийн хөвгүүдийг бодвол илүү сонирхолтой. Би түүнтэй бозонд явлаа. Одоо би чинь нэмэгтэй хүн, нэгэнт охин байхаа болсон. Бид нэг жижигхэн кафед сун ойр зүрийн мэрв. Шаатар ярилцах, шууд царайгаа хараад ярилцах их өөр байсан. Гэсэн ч хэсэг хугацааны дараа бие барьхаа болов. Бид том хүний ярианд шилжин оров. Тэр хид хідэн удаа унтаж үдсэн байлаа. Оюутны дотор байранд ийм харилцаанд орход их амархан гэж тэр хэлв. Би ч гайхсангүй. Эцэг ихийн хараанаас хол дөнгөж хотод ирсэн хүүхдүүд элдэг зүйлийг сонирхон шүү дээ. Тэр дотор байранд 2 жудаа тохиолдлын харилцаанд орсон тухайгаа ярив. Гэхдээ 10 жилдээ зандан байхаа болсон гэсэн. Хүүхдүүдийн хувьд энэ нь нэр төрийн хэрэг гэлээ. Тэндээсээ гараад Жахва намайг хямдхан буудал руу дагуулж орсон. Буудлын ажилтан миний насыг асуусан ч хідэн төгрөг аваад дуугүй болов. Буудлын өрөөнд ороод 2-2 шилпий уугаад баг зэрэг халтчихсан. Би тамхинд орчихсан байсан тул хайрцаг тамхийг тэр дор нь таа дуусчихсан. Жахвагаас бэлгэвч байгаа юу гэхэд тэр аваагүй би гадуурн тавьчихнаа санаа бүү зов гэлээ. Ингээд л тэр зүйл болчихсон. Надад таалагдсан. Маргааш нь би хичээл дээрээ сууж үтэл дотор нэг л сонин болоод эхлэв. Толгой эргээд бөөлж сутгаад би минь л нэг л сонин. Багшаасаа чөлөө аваад гэртээ хариу. Манай ээж аав ээлжийн ажилтай байдаг тул тэр бүр надад анхаарат байдаггүй. Миний хаан юу хийж яваг огт анзаардаггүй. Тэр хоёр минь амьдралаа авч явахын төлөө намайг гайгүй хүн болгохын төлөө ихэл зүтгэдэг. Гэсэн ч миний сэтгэл санаа тогтворгүй, шилжилтийн насны үе болоод тэрүү эцэг ихтэйгээ байнга лам зөрөлдөж хэрүүл хийдэг байв. Хаяа ээж намайг алгадаад авдаг. Харин аав минь хідэн үг хэлчихээд л болчихно. Тэр хоёрт би өөрийгөө яаж ойлгуулахаа мэддэггүй, угаасаа намайг ойлгохч үгүй байх. Миний билгийн харилцаанд орсон тухай тэр хоёр зүйлээч үгүй биз. Сарын тэмдэг минь ирэхгүй их удлаа. Би санаа зовж байв. Эмийн сангийн тест аваад шалгаж үзв. Тестээр үзэх бүр ямар их сандардаг гэж гадуур тавьсан юм чинь гайгүй байлгүй дэ гэж бодож байтал 2-6-аас гараад ирлээ. Би бүр шоконд орчиход хэсэг суулаа. Гинэдэл нулимс бөмбөрөөд ихэр татан уйлж эхэллээ. Миний толгойд эрээс тэнгэр нураад ирэх мэт санагдж байв. Одоо би яах вэ? Би жирэмсэн болчихлоо. Арай ч үгүй байлгүй, энэ тест алдсан байх гэж бодож байлаа. Арай үнтэй тест аваа дахин үзлээ. Яахын аргагүй 2-6-аас. Ингээд миний амьдрал сүрв. Би эрэгчл 9-р ангид орно. Яаж жирэмсэн хичээлдээ явах юм бэ? Яаж энэ хүүхдийг төрүүлэх юм? Жавхад хэлбэл юу гих бол? Чатар жавхад жирэмсэн болсон тухайга хэлтэл тэр шууд үгэсгүй. Намайг өөр хүнээс жирэмсэн болсон байх би гадуур нь тавьсан шүү дээ гэж байлаа. Би яаж ч хийсэн тэр надад итгэсэнгүй. Тэгээд чата хаагаад алга болсон. Амьдэрдэг дотор байранд нь очисон, аль эрт гарчсан байв. Би хүүхдээ ахуулахар шидэж хувийн эмнэлэгт очисон. Эмч намайг хараад маш их гайхсан, гэхдээ намайг загнаагүй шүүмжлээгүй. Харин надад абортын тухай ярьж өгсөн. Билгийн амьдрал чам шиг хүүхдийн тоглоом биш шүү дээ гэж хэлсэн. Тэр үед би сар гарантай болчихсон байв. Надад аборт их боломжгүй гэд байсан. Хүүхдээ ахуулна гэдэг тийм амар зүйл биш, намайг яаж аборт хийдгийг өөрөө харах хэрэгтэй гэв. Намайг эмэгтэйчүүдэд аборт хийдэг өрөөлөө дагуулж ороод 4 сартаа эмэгтэй хэрхэн мис ажилбар хийж байгааг харуулсан. Өрөөний угаалтуур тэр жигтэй цус болсон байв. Миний дотор мухарч би шууд бөөлцсөн. Би харсан зүйлдээ итгээгүй.
хүүхдийн жижиг үемчдүүд нэг нэгээр нь салгаад тасалж авч байсан. Миний зүрх өгсөн байх. Би хүүхдээ авахулахаас татгалцсан. Учир нь би өөрийн хүүхдийг тэгж хувааж амийг нь хорооч чадахгүй. Юу ч болсон хамаагүй би хүүхдээ төрүүлэхэр шийдэн шууд л явчихав. Хитэн сар дотор муухарж явлаа. Гэхдээ хинч намайг анзаараагүй. Дөрвөн сартаагаас миний гэз томроод эхэлсэн. Хүүхдийн минь хөдөлгөө надад мэдрэгдэж эхэлсэн. Хүүхдийнхээ хөдөлгөөнийг мэдрэх бүрт би маш их аз жаргалтай болж байна. Сэтгэлээр унсан үед хүүхдгийн хөдөлгөөр нүүрэнд нь өөрийн ирэхгүй инээмсэглэл тодроод ирдэг. Форумны цаанаас мэдэгдэж магадгүй гэж бодоод би гидсээ даавуугаар чанга боочхдог байсан. Ингээд 6 сар болтлоо хүнд мэдэгдээгүй. Гэтэл усанд орж байхдаа хаалгаа түчгэ мартчихсан байв. Ээж ороод ирлээ. Намайг хараад зог тус. Гинэд ухаан ороод намайг загнаж уйлж эхлэв. Орой аавыг ирэхэд тэр миний жирмсэн болсон тухай хэлэхэд аав намайг зодож гарав. Ээж намайг хамгаалан хүүхдээ алах гэе юу гэж хашгирлаа. Бид ширээн дээр суугаад ярилцаж эхэлсэн. Ээж надаас хиний хүүхэд болох талаар одоо хитэн сартайг асуув. Би юу ч хэлэлгүй зүгээр л уйлаад байсан. Гэтэл аав наад хүүхдээ ахуул гэж дуугар. Би эрс эсэргүүцэж хүүхдээ төрүүлнэ гэдэл хэллээ. Тэр намайг сонссонгүй. Маргааш нь сургууль дээр охтын үзлэг хийгдэв. Би хаашаа зогтох олж ядаж байтал миний ээлж боллоо. Үзлэгийн өрөөнд ортол намайг өмдөө талиад юпк өмсөрөө гэв. Би хөдлөхгүй л зогсоод байлаа. Тэр өрөөнд багш эмч хоёроос өөр хүн байгаагүй. Эмч над руу хурж ирээд айх хэрэггүй охин минь эмч нь хараад л болоо гэв. Үзлэг хийсний дараа эмч над руу том гэгч нь гайхаж харав. Би гидсээрээ боосон давуугаа тайлтал багш эмч хоёр үнэхээр шоконд оров. Нөгөө эмч багшийг түр гарч байхгүй гэж гуйгаад надаас хідэн асуулт асуулаа. Тэгээд намайг өөрийнх нь нэмлэг дээр эцэг ихтэйгээ хамт ирж үзүүлээрэй гэв. Маргааш өдөр нь би ээж автахаа хамт очисон юм. Тэд эмчэд энэ хүүхдийг ахуулмаар байна гэж хэлсэн. Гэтэл эмч ямар ч боломжгүй танаа хүүхдийн амь насанд аюултай одоо айл хэдийн 6 сар гарантай болчихсон байна гэлээ. Аав ээж минь дарга дээр нь орсон. Даргач мөн тэдний шийдвэрийг буруутгаж хүүхдтэй анхаарал тавьж байхгүй яасан юм бэ гэж загнаж байна. Нөгөө эмч ямар ч байсан надад шинжилгээ үзлэг хийх хэрэгтэйгээд намайг шинжилгээний өрөөлөө дагуулан оров. Гэтэл шинжилгээгээр би тэмбүүтэй болчихсон байна. Эмч надад тариа хийгээд 7 хоног бүр ирж тариулаарай гэв. Нэг дор ямар их асуудал байна. Дөнгөж 15 настай бяцхан охины хувьд энэ бүхнийг давж гарахд маш хүнд болов. Орой гертэ ирэхэд эцэггүй хүүхдийг төрүүлээд яах юм? Хүний царай яаж харна гэж ээж минь ойлж байна. Би ч гэсэн санал нэг байсан. Миний толгойд аимшигын бодлууд эргэлдэж байла. Би амиа хорлох тухай шууд л бодсон. Би өрөөндөө ороод ээжийн удаг нойр нэрнээс олныг давхарлаад уучглаа. Толгой эргэн нүд харахуйлж орон дээрээ унаад өгсөн. Харин маргааш нь би эмнэлэгт сэрсэн. Надад тусаа залгачихсан ээж хажууд уйлаад сууж байв. Намайг сэрхэд тэр баярлаж охин минь ээжээгээ уучлаарай дахиж ийм үйлдэл битгий хийгээр. Аав ээж нь хүүхдэг нь ахуулахгүй миний охин битгий санаа зов. Ээж нь үргэлж чинийхээ талд байх болно гэлээ. Үүнийг сонсоод миний санаа амрах шиг л болов. Аав гаднаас орж ирээд намайг тэрэн уйлсан. Тэр үед л надад гэр бүл байгаагаа мэдэрч байв. Дараа нь эхот хүүхдгийг минь харлаа. Аав ээж нь бас хамт байсан. Ирэхдээ хүүхд байлаа. Ямар нэгэн ургийн гажиг илэрсэнгүй. Ямар хөөрхөн хүүхд байсан гэж санана. Гар хөл нүр нь бүгд маш өхөрд. Би хүүхдээ эхот хараад бүх зовлонгоо мартан түүний төлөө бүхнийг хийнэ гэдгээ амласан. Ингээд удалгүй би хүүхдээ төрүүлээд эцэг ихийнхээ нэр дээр бүртгүүлв. Төрөх үнэхээр амаргүй байсан. Гэхдээ хүүгээ гар дээрээ тэрх мөчөд бүх өвдөлт алгуулсан. Надад өгсөн бурхны бэлэг. Би сургуулаасаа шилжин өөр сургуульд орлоо. Одоо би зоригтой болсон. Би хүүхдийнхээ төлөө сурах хэвээр түүнийхээ төлөө амьдралаа өөрчилж шинээр эхлэх болно гэж ирс шийдсэн. Шинэ ангидаа шинэ найзуудтай болж хичээл номондоо тусалцаа авдаг болов. Манай ангийн хүүхдүүд үнэхээр хөөрхөн надад дүүшиг мэн санагддаг. Үеийн хөвгүүд надад дурлаж байгааг анзаардаг байсан ч мдээгүй дүр үзүүлдэг байлаа. Тэдний гинэн цайлган сэтгэлийг мэдрэх сайхан байдаг байв. Би тэтгэлэг авахын тулд шаргуу хичээлсэн. Хичээлээ их хоцорсон байсан тул надад хэцүү санагдаж байлаа. Гэхдээ миний өнгөрсөнд үзэж тоолсон зүйлийн хажууд бол энэ юуч биш. Би алдаа хийсэн, би ухаангүй байсан. Энэ зөвхөн миний буруу. Гэхдээ би өөрийгөө уучлсан. Намайг гомдоосон бүх хүмүүсийг уучлсан. Одоо би амьдралд хизээ сөхрөхгүй тийм их хүчтэй болсон.
Миний амьдрал миний өмнө байна хэмээн бодлоо охины цагтэл төгсчээ. Монгол усад өсвөр үеийнхэнд бэлгийн болон нөхөн өрчгөн эрүүл мэндийн талаар зөвлөгөө өгөх мэрэгжилт маш их тутамг байна. Тухайлбал өсвөр үеийнхэн дээлтэй нөхөн өрчгөн эрүүл мэндийн кабинет төвүүд улсын хэмжээнд 31 ажиллаж байгаа нь хүн амын 7.3% эзэлж буй 15-аас 24 насныханд хангалтгүй үзүүлэлт юм. Тиймээс өсвөр үе залуус дээлтэй клиникийн тоог нэмэгдүүлж үйлчлэгээ гүргэжүүлэх нэн шаардлагатай байна. Өнгөрсөн онд улсын хэмжээнд эрүүл мэндийн хичээл заах 120 сургагч багш бэлтгэсэн нь тун хангалтгүй үзүүлэлт юм. Хэдийгээр тус хичээлийг заах багшиг мобист бэлтгэхээр болсон ч 2018-аас 2019 оны хичээлийн жилд эрүүл мэндийн хичээлийн багшийн ангид эсэлт аваагүй. Энэ нь сүүлийн 5 жилд эрүүл мэндийн хичээлийг мэрэгжлийн дипломтой багш заахгүй тус хичээл нэр төдий байна гэсэн үг юм. Мөн бэлгийн болон нөхөн үрчгэн эрүүл мэндийн боловсролыг зөвхөн эрүүл мэндийн байгууллага хичээлийн хөтөлбөрөөр олгох бус энэ талаарх боловсролыг нэмэгдүүлэхэд эцэг эхийн оролцоо үнэнхүү чухал гэдгийг танд хэлхийг хүслээ. Энэхүү энэ түрээд дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар эргэж дуулцай.